Энэ бичлэг хүрч байгаа тухайн мөчийн мэндийг хүргэе. За, энэхүү бичлэг болохоор ер нь бол яг хүү бид хоёрын нэг өдөр юу хийж байгаа талаар гарна. Гэхдээ ер нь яг юу болсон бэ гэхлээр манай хүү хөдөө явсан. Тэгээд аав руу маань явсан. Тэгээд явсан өдрийнхөө оройноос бүлээрээд маргааш нь бас бүлээрээд явсан болохоор ээж өвдсөн юм шиг байна. Миний хүү буцаагаад аваа гээд. Тэгээд одоо энэ бичлэг хэзээ хүрэх мэдэхгүй ч гэсэн миний хувьд одоогоор өчигдөр манай хүү ирсэн. Тэгээ орой оронгуут би ажлаасаа бүтэн чөлөө аваад хүүгээ эмнэлэгт үзүүлээд, тэгээ хүүгийн хэр байгааг нь мэдэж аваад, тэгээд нэг өдрийг хамт өнгөрөөж байгаа бичлэг байгаа. Минийхөө, чи хаачж байгаагаа мэдэж байна үү? Яах чинь гинэ? Аль ээж нь хувцсыг харъя. Ай, манай өвлөгийг харж. Одоо эмнэлэг орох гэж байгаа тий. Бид хоёр болохоор Baby Shark гээд эмнэлэгт очиж үзүүлсэн. Өмнө нь болохоор дандаа улсын эмнэлэгт үзүүлдэг байж байгаад яаралтай хүрээд ирсэн болохоор гяс үзүүлэх шаардлагатай байснаас хувийн эмнэлэг сонгосон. Тэгээд Baby Shark эмнэлгийг сонгоод ирсэн. Дотор засал болон эмчдийнх нь ур чадвар, тэгээд харилцаа ёс зүйн талаас айгүй зүгээр. Тэгээд эмчилгээнүүд нь нэг дор байсан. Манай хүүгийн хувьд бол жоохон уллаалт хоолойнд нь үүссэн. Тэгээд үзүүлэхэд бол үнэхээр хөгжилтэй, тэгээд жаргалтайгаар эмнэлэгтээ үзүүлсэн. За, эмнэлэгтээ үзүүлсэн. Эмнэлэг маань энд байсан юм байна. Жоохон төөрч болсон. Тэгээд бичүүлж авсан хүүхдийн бие ер нь бол гайгүй. Өчигдөр халуурсан нь бол жоохон улаалт өгөхгүй таниад их үе байна гэж хэлсэн. Тэгэхээр гайгүй хаа. Ээжийнх нь эмнэлэгт үзүүлсэн үү? Эмнэлэг хэр байсан ээжийнхөө? Тэгээ чи байсан үү? Энэ чинь таалагдсан уу? Юу хэцүү байсан? Хамраа шаруулахад хэр байсан? Гоё байсан. Оо, за, тий, чи нэг хамраа нэг сайн шаруулаагүй дээ. Тийм дээ. Би нараа шууж мууж харахад гэр За, ээжийнхөө. Ээжийнхөө. Бид хоёр эмнэлэгтээ үзүүлээд гайгүй гэсэн дүгнэлт авсан учраас E-Mart орж хүнсээ цуглуулангаа хүүхдээ тоглуулахаар шийдсэн. Яа. Ямар мундаг юм бэ? Үсэрлээ. Йоо. Юу болж байна ээж? Өндрөөс айд юм байна манай хүүхэд. За, явсан миний мундаг шүү. Чи эдгээр цаашаа бөмбөгөөр хэдэр алхалт. За. За. Яа. За, яваад байгаа. Яа, зүйтэй. Зүйтэй. Жижигхэн хөл нь яваад дууссан. Яа, ямар мундаг юм бэ? За, алхаарай. Яа, ямар мундаг юм бэ миний хөө. Яа. Яваарай, яваарай. Чи чаднаа. Унахгүй миний хөө. Миний хөө чаднаа. Үгүй, наанаасаа үсэрч болохгүй хаа. Доошо дахиад нэг бууч. За, одоо үсэрье. За, үсэрлээ. Ваа.. Тэгээ тоглоомын талбайд орчихлоо. Тэгээ одоо би жоохон шопинг хийе. Ванц руу орж ирсэн. Тэгээд хүүдээ нэг аймар хөөрхөн лент харсан байхгүй юу. Тэгээд тэрийг авчих юм уу гэж бодож байна. Би энийг харсан байхгүй юу. Аймар хөөрхөн юм байна. Гарч ирэхээр нь өмсүүлж үзэж байгаад авдаг юм уу гэж бодож байна. Энэ бас аягүй хөөрхөн юм байна. За би одоо E-mart дотор ороод ирсэн байна. Одоо миний авах ёстой юм бол сая бодисны сав авна. Spider-Man усны сав байх хэрэгтэй байна. McQueen-тэй байна. Хүүхдийн тасаг дээр очиж нэг харсан юм. За бол солилцлоо. Нас нь бол өөрчлөгдсөн. Пижоны насаа тэр манай 3 хүрсэн. Одоо 4 хүрч байгаа болохоор сайжин солигдсон. За хэр тоглосон гэж бодож ийн өөрийгөө? Гутлаа өмс. Чи цангасан уу? Чи намайг цангасан уу? Цангасан юм уу? Ээж нь сая хүнсээ цуглуулчихлаа. За хүлээгээрэй. Хийгээрэй хүлээгээрэй. За жижигхэн хөл нь орсон. За наашаа. Сайн тоглосон. Зөндөө ус ууж байна. Тэгээ ер нь хүүгийн бие гайгүй байсан учраас дэлгүүр хийсэн. Тэгээд хүүгээ тоглоомон дээр тоглуулчаад би E-mart-аар хэсээд хүнсээ цуглуулсан байгаа. Тэгээ хүнсээ цуглуулчаад өөрөө аягүй удаан бодсон. Аягүй олон ингээд юмнуудаас чек хийгээд за энэ бүтээгдэхүүн зүгээр юм байна даа гэж бодсон. Австралийн номер 1 витамины брэнд болох. За тэгээд энэ брэндийн би болохоор энэ powder коллагеныг авсан. Би зүгээр уудаг коллагенуудыг бол хэрэглэж байсан. Гэхдээ дандаа солонгос, тэгээд эдний powder нь аягүй онцлог байсан зүйл нь юу гэхээр өөрөө C-тэй, тэгээд гиалуроны хүчилтэй, тэгээ E-тэй байсан. Тэгэнгүүт нь өө ямар сонирхолтой юм бэ гэж бодоод тэгээд энэ коллагеныг авсан. За тэгээд дараа нь болохоор эмэгтэйчүүдийн витаминыг, мультивитаминыг авсан. Тэгээд өөртөө эмэгтэйчүүдийн яг одоо яг бүр яг эмэгтэйчүүдийн витамин гэх юм уу? Бүр Вайзаны витамин. Тэгээ энэ нь болохоор зүгээр уудаг тийм витамин байгаа. Тэгээд ерөнхийдөө яг энэ гурван бүтээгдэхүүнүүдийг нэлээд сайн харсан. Ер нь одоо нөгөө нэг аягүй олон тэмцээн уралдаанд оролцож байгаа болохоор ингээд ядарч ийн, гоо сайхан дутагдаж ийн, эмэгтэйчүүд бас ер нь тодорхой хэмжээнд хямарч ийн. Тэгээ өлгөөс солигдсонтой холбоотойгоор өөртөө зориулж витамин авсан. Тэгээ ер нь нэлээд ядарсан. Тийм учраас тухайн витаминуудыг авсан. Тэгээ ер нь хэрэглэж үзээд ямар санагдсанаа та бүхэндээ хуваалцнаа. За дараагийн нь болохоор би яг энэ брэндээс ингээд манай хүүгийн мультивитамин дууссан байсан. Тэгээд энэ аймар хөөрхөн нөгөө нэг гами эрзээний чихэр шиг болохоор манай хүүхэд сая аймар хөөрхөн шууд идчихилээ. Тэгээд энийг идсэн. Тэгээд ер нь бол бүх ээж аавууд л одоо энэ асуудалтай тулгарч байгаа ах. Тэр нь юу гэхээр утас үзэхтэй холбоотой. Тэгээд нүдний хамгаалтын витамин байгаа. Тэгээд өдөрт нэг л тэгээ энэ бүхнийг аваад таван бүтээгдэхүүн авсан чинь надад гарын бэлэг өгсөн, тэрийг хамт нээе гэж бодож байна. Хараа, ийм бэлэг өгсөн. Тэгээд угаасаа өөрийнхөө хүсэж байсан зүйлийг авснаа. Тэгээд дээрэс нь нэмээд бэлэг өгж байгаа болохоор надад аймар гоё санагдсан. Тэгээд нээж үзье ёо. Би ер нь энэ unboxing бичлэг ерөөсөө аймар асуудалтай. Оо, би жижиг хэмжээтэй юм байх гэж бодсон чинь аймар том юм биш үү? Body cream байна. Тэгээд эднийх өөртөө бас ийм юутай юм бэлээ. Тэгээд энэ нь болохоор витамин C-тэй. Би C-тэй бэлгийг сонгоё гэж авсан. За одоо угаасаа хавар болж байгаа болохоор серумтэй. Серум зүгээр дараад гардаг серум байна. За дараагийнх нь бэлэг нь болохоор яа би бүр яг нүдний тус аймар хүсэж байсан. За тэгээ ер нь бол яг ийм гурван бэлэг ирсэн. Аймар тийм ашигтай худалдан авалт болсон. Тэгээд би хүүгээ төрсөн цагаас нь хойш тийм пижоны огоор угааж байгаа. Пижоны сайзаар сонгож хэрэглэсэн. Тэгээд одоо хүртэл ямар ч цоорхой байхгүй гэдгээс харахад бол тийм байгаа. Тэгээд би ер нь бол бодоорын цацлага бас ерөнхийдөө цацдаг. Тэгээд хэд цацаад бас буруутсан. Тэгэхээр одоо бодоор бол цацахгүй байгаа. Тэгээд манай хүү одоо 4 нас хүрч байгаа болохоор би огоог сольсон, амтыг арай өөрчилсөн. Тэгээд энэ болохоор энэ сайн манай хүү шууд хараад оо за хараад шууд угаачихсан. Тэгээд одоо энэ болохоор юу юм билээ? Ийм хөөсөн угаагч гарч ирдэг юм байлээ. Тэгэхээр бүр сонирхолтой манай хүүхэд сайн хэрэглэсэн. Тэгээд энэ бол яг насанд нь таарсан шүдний сойз нагаа. Тэгээ ер нь ооноос илүү сойз аягүй чухал гэж боддог. Тэгээд пижоны оо сойзнууд нь оон одоо хүүхдийн төрсөн цагаас нь авахуулаад хэдэн сартай гэдгээр нь өөр өөр байдаг. Тэгэхээр та бүхэн маань сойзоо аягүй бодож сонгож хэрэглэж байгаарай. За, худалдан авалт хийсэн зүйлсээс гэхдээ би сая худалдаж аваагүй ч гэсэн өмнө худалдаад авсан хамгийн их хүсэж хүлээж бүр ингээд бодон бодон байж хүлээсэн зүйл маань яг хуу final тоглолтын дараа ирсэн л дээ. Би уг нь ингээд Муушуу ахыг хүлгүүдийг дэмждэг. Тэгээ Муушуу ахыг энэ жил капитан болсон. Тэгээ дээрэс нь аваргаа авна гэдэгт нь итгэлтэй байсан. Тэгээд Муушуу ахын өмсгөл надад би гол нь өөрөө жижигхэн болохоор Emirates бараг захиалаад аймар удаж ирсэн. Тэгээд бүх юм дууссаны дараа ирсэн ч гэсэн би авсан 11 номер Муушуу ах. Би бүр үнэхээр хайртай. Харж гэнэ үү? Тэгээд ийм худалдан авалт. Уг нь энийг өмсөөд final-ыг үзэх тийм зорилготой байсан ч гэлээ удсан. Гэтэ дараа жил дахиад өмсчихье. За, тэгээд энэ бичлэг хүртэл надтай хамт байсанд баярлалаа. Тэгээд намайг үздэг хүмүүст баярлалаа. Тэгээд миний эргэн тойрны хүмүүс аягүй үздэг юм билээ. Тэгээд ойрд аймар завгүй. Тэгээд хүн амьтантай уулзахгүй аягүй их байгаа. Би бол гэхдээ найзуудаа аймар санаж байна. Оюутныхаа охидуудыг аймар санаж байна. Тэгээд хол байгаа эгч ах нараа ч гэсэн аймар санаж байна. Тэгээд та нарт нь бүгдэнд нь хайртай, намайг үздэг. Танихгүй хүнд ч гэсэн би хайртай. Тэгээ намайг дэмжиж, намайг үзээд лайк дардаг. Та бүхэнд баярлалаа. Тэгээ та нар гэхдээ аймар олоол олоод миний ингээ үзэлт ингээ 400-аас дандаа дээшээ яваад байхаар би өөр нь л юунд ичээд байгаа. Юу н ингэж үзнэ гэж бодоагүй нээжсэн болохоор. Тэгээд ер нь аймар хүнийг санаж гин, аймар хүмүүс санаж гин. Тэгээд 100 болж байгаа юм чинь аймар хуваалцах. За, тэгээ баяртай, хайртай шүү. Зөндөө их хайртай шүү. Баярлалаа. Бичлэг хийх урам зориг өгч байгаа та бүхэн зөндөө баярлалаа. Bye.